хөтөлбөр үргэлжилж байна. Заавал нөлөөлөх албадан сургалтын үр нөлөө муу гэж холбогдох байгууллагаас үзжээ. Тухайлбал статистикаас авч үзвэл 2025 оны 4-р улиралд баривчлах шийтгэл эдэлсэн хүний тоо 12432 хүрч 2024 оны мөнхтэй харьцуулахад 30.1%-аар өсөх магадлалтай үзүүлэлт гарчээ. Мөн баривчлах шийтгэл эдэлсэн хүмүүсийн 15% нь давтан байдаг гэж үзжээ. Иймд баривчлах шийтгэл эдэлсэн хүмүүсийг нийгмээс тусгаарлахгүйгээр гэр бүлийнх нь гишүүдийн хамт сургалтанд хамруулах тогтолцоог бий болгох шаардлагатай гэж үзэж байгаа юм байна. 2022-оос 2025 онд 28157 этгээд баривчлах шийтгэл эдэлжээ. Тэдний 15744 буюу 55% нь гэр бүлийн хүчирхийлэл үйлдсэн бол 9115 буюу 32-оос 33% нь зогтуугаар жолоо барьсан гэх шалтгаантай. Тухайлбал гэр бүлийн хүчирхийлэл үйлдсэн гэх шалтгаанаар 2022 онд 4980, 2023 онд 4614, 2024 онд 4853, 2025 оны 1-р улирлын байдлаар 2625 хүн албадан баривчлах шийтгэл эдэлж зан үйлийн сургалтад хамрагджээ. Жүжиглийн тухай хуулиар 7-оос 30 хоног баривчилж 10-аас 50 цагийн зан үйлийн болон хувь хүний хөгжил, сэтгэл зүйд нөлөөлөх сургалтад хамруулдагч үр нөлөө муутай байгааг салбарын тодтоглоо. Судалгааны дөнгөөс аваад үзэхэд бол давтан энэ төрлийн зөрчил үйлдэгдэж байгаа. За давтан үйлдэгдэхээр гэмт хэрэг болдог, гэр бүлийн хүчирхийлэл болдог. Ингээд ял шийтгэхэд байгаа ийм асуудал үүдэг. За ингээд буцаагаад бид бүхний хийсэн судалгаагаар баривчлах шийтгэл эдлээд гэртээ гараад гэр бүлийн амьдрал хэвийн болоход хамгийн багадаа 2 сарын хугацаа зарцуулах гэж. За энэ хооронд зарим нь энэ зөрчлөө давж чадахгүйгээр гэр бүл салах, за хүүхдүүд гэдэг юм уу эцэг ихтэй дургу болох үйл хүлээн зөвшөөрөх зэрэг ийм сөрөг хандлагууд гараад байгаа учраас өнөөдрийн хэлэлцүүлгээр энэ зан үйл нөлөөлөх сургалтыг яаж энэ олон улсын практикт нийцүүлж өөр нөлөөтөө зохион явуулж болох вэ гэдэг асуудлыг бол талаас нь хэлэлцэж байна. Хамгийн дөрөвд л удлаа ярьж эхэлнэ тийм ээ. Энгийн зүйл нөгөө бодисоо хэрэглэхийн тулд архиавуулж явахын тулд удлаа ярьж эхэлнэ. За даамжраа цаашаа өөрийгөө нийгмээс тусгаарлаж эхэлнэ. Бусдад хадлагдаж эхэлнэ. Тэгээд тэр агуулгаараа нөгөөдөг чинь гомд нь хорсон. За тэгээд нөгөө бодис хэрэгэлсэн ч юм уу арх согтууруулахындаа хэрэгэлсэн үедээ тэрийг агсуун согтууд тавих хэлбэрээр гаргаж бусдад хордоо аюул учруулах хэмжээний л юм төрхүүлийн эмгийг илэрдэг л дээ. Тэгэхээр энийг засцалруулна гэдэг бол сэтгцийн сэтгэл зүйч нийгмийн хамгааллын ажилтан хууль эрх зүйч гэсэн багийн хамтарсан багаар ажиллах юм болчиход байгаа. Албадан баривчлах шийтгэл эдэлсэн этгээдүүдийн зан төлөвийн байдал засархад 2-оос 6 сарын хугацаа шаардлагатай гэж судлаачид үздэг байна. Цаашлаад баривчлах шийтгэл эдэлж сургалтанд хамрагдаж байгаа нэг иргэний зардалд 14-өөс 15 мянган төгрөг зарцуулдаг гэх судалгаа бий. Тэгвэл олон улсад дондох эмгэгтэй хүмүүсийн зан үйлд нөлөөлөх сургалтыг хэрхэн хэрэгжүүлдэг талаарх туршлага судалж оновчтой хөтөлбөрийг нэвтрүүлснээр 40 орчим сая төгрөг хэмнэх боломжтойг онцоллоо. За ер нь бол баривчлах төвд бол өдөрт дунджаар нэг 13-аас 15 хүн шинээр ирж ингээд суллаж яадаг маш хөдөлгөөнтэй. За ер нь бол дунджаар бол нэг 110-аас 120 хүн бол ингээд байрлж яг байдаг гэсэн ийм ерөнхий статистикийн дунджийг харахад бол ийм байгаад байна. Одоо эрэг нөлөөтэй ийм зан үйлийг хэвшүүлэхэд хамгийн багадаа 6 сар шаардлагатай гэж үздэг. Гэтэл яг өнөөдрийн бодит нөхцөлд бол 7-оос 30 хоног баривчлаад энэ хугацаанд бол албадан сургалтанд хамруулад ингээд зан үйл шууд нөлөөлж чинь гэхээр гэтэл 30 хоног нь эсвэл 10 хоног нь 30 хоног нь дууссаны дараа эргээд энэ төвөөс явсны дараа нөгөө нийгмийн орчинд очиод гэр бүлийн орчинд очиод эргээд нөгөө сэтрэх хүчин зүйлүүд гарч ирэх тохиолдол байна. Эргээд өмнөх жишээ зан үйл нь эргэж буцах ч гэдэг юм уу тийм ийм тохиолдол гарч учраас энээс хойш бас яах вэ гэдэг асуудлууд гарч ирж байгаа. Дондох эмгэгтэй хүмүүсийг албадан баривчлах нь улам дондох байдлыг үүсгэдэг байна. Иймээс цаашид албадан баривчилгаанаас татгалзаж сургалтанд хамруулах ажлыг төрийн бус байгууллага болон иргэний нийгмийн байгууллагууд орон нутгийн засаг захиргааны нэгжид шилжүүлж шүүхийн шийдвэр гүйцэтгэх байгууллага хяналтаа тавьдаг жишгийг хэрэгжүүлэх шаардлагатай гэж үзэж байгаа юм а.